Намайг Гомбож аавын Батцэг гэдэг. Би Сүхбаатар аймгийн Наран сумд амьдардаг. Азтан болсноо яг нөө тохирол явсны маргааш нь мэдсэн. Манай сум тог тасарсан болохоор яг тохирол явагдсаныг нь мэдээгүй. Тэгээд орон нөгөө тохирол явагдаад мессеж мессеж ирсэн. Тэгээд азтан болсон байна гэд. Супер азтан болсондоо баяртай байгаа. Охин маань азтан болсонд баяртай байна. Бид нар тэгээд багаас 8 наснаас эхлээд ингээд хөгжлийн бэрхшээлтэй болсон. 2000 оноос эхлээд л одоо ийм хөгжлийн бэрхшээлтэй болоод 10 хэдэн жил болж байна. Та азтан болсон мөнгөний надад тэгээд одоо эмчилгээнд нь л зориулна гэж бодож байна та. Охин маань ингээд азтан болсон. Та бүхэн одоо баримтаа сайн бүрдүүлээд бүртгүүлээд байх юм бол азтан болоход ойрхон байна шүү. Та бүхэнд баярлалаа. Thank you.